Тэгэхээр эрх орны төсвийн төсөлтэй хамт ашигт малтмлын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг өргөн барьсан. Энэхүү хуулийн төсөлд тухайн орон нутагт үйл ажиллагаа явуулдаг уулуурхайн компаниудын өгсөн бүхий л хандив тусламжийг заавал орон нутгийн санд бүртгэгдэх байх зохицуулалтыг тусгасан байна. За ингэснээр хандив тусламжийн зарцуулалт олон нийтийн хяналтад орох боломж бүрдэнэ гэж тооцоолж байгаа. За ерөнхийдөө уулуурхай дагсан авилгыг арилгана гэж мэдгдсэн. Харин яаж хэрхэн гэдэг нь чухал юм аа. Уулуурхайн компаниуд нийгмийн хариуцлагын хүрээнд үйл ажиллагаа явуулж байгаа сум орон нутагт хандив тусламж өгч зарим төслүүдэд санхүүгийн дэмжлэг үзүүлдэг. Гэхдээ хэдийн хэмжээний мөнгө юунд зарцуулагдсан, үр дүн нь ямар байсан гэдэг нь тодорхойгүй байсаар ирсэн. Иргэд нь үүнд хяналт тавьж чаддаггүй, ямар арга хэмжээ хэрэгжүүлэх вэ гэдэгт санал өгөх хууль эрх зүйн зохицуулалт ч байхгүй. Үүнээс болж үр ашиггүй буюу баяр наадам хийх бүх хурдан морины банд түүнийг нь зарцуулах тохиолдолд зөнгө байдаг. Нөгөө талда хандив өгсөн аж ахуй нэгжүүд ч өгсөн мөнгөнийхээ араас тайлан мэдээлэл нэгтгэхгүй. Тиймээс үүнийг зайлшгүй хуульчлах шаардлага үүсээд байсан юм а. Амгийн зөв дараагаар ажиллаж байсан одоогийн зарим хууль тогтоогчдоос үүнтэй холбоотой байр суурийг нь сонссон юм а. Орон нутгад хэрэгжиж байгаа янз бүрийн уулуурхайн үйлдвэрлэлүүд хандив, тусламж, нийгмийн хариуцлага гэдэг олон төрлийн санхүүгийн үйл ажиллагаанууд явуулсан байдаг. Тэр нь одоо олон тархаа батархаа болоод үр дүн зарим нь муу байдаг. Зарим жилт талд байдаг. Тэгээ нэг талаас уулуурхайн нээлттэй болох, нөгөө талаас орж ирсэн мөнгө иргэдийн саналд үндсэн дээр зөв зөв зарцуулах юм болцоотой болж байгаа. Орон нутгийн хөгжлийн сан гэдэг чинь орон нутгийн хөгжлийн санд орж ирсэн орлого яа гэхээр иргэдийн санал үүссэн дээр хуваарилт. Тухайн багийн иргэд, тухайн сумын иргэдийн санал үүссэн дээр. Тийм учраас үл хариуцлагатай болохын тулд чиглэлсэн юм хуулийн төслөө. Тийм учраас энэ хуулийн төслийг бид нар дэмжиж байгаа. Төсвийн төсөлтөд хамт зөвхөн уг асуулыг зохицуулсан нэмэлт өөрчлөлтөө хэлэлцэнэ. Түүний дараа ашигт малтмлын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг намрын чуулганаар хэлэлцэх юм. Шинжилсэн найруулгын төсөлд уулуурхайн компаниудын төлөвлөлдөг орлогын тодорхой хэсэг нь орон нутагт үлдэх зэрэг нарийн зохицуулалтуудыг тусгасан байна. Нөгөө төгөр уулуурхайн компаниудыг шахалтад оруулж тэднээс мөнгө авдаг асуудлууд олон бий. Энэ асуудалч зэгсэрнэ гэж хууль тогтоогчдын зүгээс харж байна. За яг ингээд нэг зулган дээр явж исэн тэр хандид тусвжиг бол яг тооцоход бол хэцүү байдаг. Миний хувьд бол амгийн зэрэг дараагаар томлогдоод сонгогдоод яг энэ зохицуултыг хийснээр бид нэг 200 гаруй сая төгрөгийг ямарч ясан одоо төвлөрүүлж исэн. Яг хөө бидний төлөвлөгөө бол нэг 400 гаруй сая, боломж нь бол одоо юу гэдэг 8-900 сая төгрөг байх болцоотой байна гэж бас гарч ирсэн. Тэгэхээр нөгөө төсвийн ингээд орон нутгийн хөгжлийн санд ороод ирэхээр чинь шат шатны иргэдийн төлөөлөгчдийн хурлаар хэлэлцэгдэн гол нь иргэд өөрсдөө бас хэлэлцэн. Гэт энэ чи иргэдийн хяналт ороод ирж байгаа. Дээрэс нь иргэдийн шат шатны иргэдийн төлөөлөгчдийн хурлаараа энийг яах уу гэдгээ бас шийддэг. Иргэдийн нөгөө санал болгосон ажлуудыг эрен билж тэндээс нь шийддэг ийм тогтолцоо руугаа хийчихэж байгаа гэдэг нь тэр шилэн ил тод байх ийм л нөхцөлийг улам бүрдүүлээд өгч байгаа. Тэгэхээр би бол ажгүй нэгжүүд ч гэсэн бас их таатар хүлээж авах болов уу гэж бодчих. Хуулийн төслийг өргөн барихаас өмнө сангийн амнаас улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг уулуурхайн компаниудаас тайлан авсан байна. Тайланг нэгтгэхэд 2020 оны жилийн эцсийн байдлаар нийт 75.5 тэрбум төгрөгийг сум орон нутагт хандив тусламж хэлбэрээр өгсөн байна. 2021 оны тайлан мэдээлэл харахан гараг байгаамаа. Тэгэхээр зөвхөн уулуурхайн компаниудад өгсөн хандив гэхэд 75 тэрбум төгрөгөөр хэмжигдэж байна. Хууль батлагдвал энэ их хэмжээний мөнгийг иргэд өөрсдөө юунд зарцуулах вэ гэдэгт санал өгч хяналт тавих боломж үүдэх юм аа.